Сая юрдыг сонгоуцчаад баярлалаа. Төрөөс хүн амиг орон сууцаар хангах оновчтой бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй гэж улсын хуралдах Монгол Ардын намын бүлэг үзэж байна. Мөн засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгч түүний удирдлагын тогтолцоог боловсронгуй болгох шаардлагатай гэсэн байр сууриас Монгол Ардын намын бүлгийн гишүүд хандаж байна. За амиг орон нутгийн иргэдийг орон сууцны хөтөлбөрт хамруулах ямар хувилбар байж болох талаар барилга хот байгуулалтын яамныхан холбогдох саналаа улсын хуралдах Монгол Ардын намын бүлгийн гишүүдэд танилцуулсан байна. За одоогоор ипотекийн зээлийн хөтөлбөрийн хүрээнд баригдж байгаа орон сууцны барилгуудын 80% нь Улаанбаатарт ногдож байгаа юм. 21 аймгийг харж үзэхэд бол үндсэндээ нэг 60% нь инженерийн шугам шүлжээтэй байна. Аймгийн төвөдөд бид нар одоо 40, 80, 120 айлын зорилт бүлгийн орон сууцны схемийг яаж хийж болох вэ? Төрийн зүгээс тухайлбал орон нутгийн удирдлагуудын зүгээс хэрхэн хийж болох вэ асуудлуудыг бид нар бол танилцуулсан. Тухайлбал одоо бид нар орон нутгийн хөгжүүлэх сангийн тодорхой хувийг бид нар байршуулах байдлаар тэр зорилт бүлгүүд хэрхэн орон сууцч болох вэ? Энэ дээр улсын зүгээс зураг болон инженерийн шугам шүлжээг тавьж хийж өгөх ёстой гэх асуудлуудыг бид нар бас ингээд танилцуулаад гишүүдээсээ бас чиглэл аваад тэгэд улам асуудлыг олсронгуй болох асуудлыг бид нар бас ажиллахаар болж байгаа. Барилга хот байгуулалтын сайдын тайлбараас үзвэл ипотекийн зээлийн хүүг 6% болгож тухайн зээлд хамрагдах айл өрхийн сарын орлогын хэмжээг 1 сая төгрөг байхаар тогтоогод байна. Харин урьдчилгаа төлбөрийн 30% өөрчлөхгүй зээлдэгчдэд тавигдах бусад нөхцөлч хэвээр байх юм. Харин улсын хурлын хувьд засгийн захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төсөлдөх зарим заалтыг эргэж авч үзэх гишүүд нэгдсэн байр суурт хүрэх шаардлага бий гэдгийг улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн төлөөлөл тайлбарлаж байна. Тухайлх юм бол нийслэлийн одоо манай сонгогдсон зарим гишүүд бол санхүү төсвийн эрхтэй холбоотой асуудал дээр байгаа зарим саналуудаа тодруулах одоо арай илүү боломж олж авах энийг өндөрлөлтөөр нөхцөл байдаг шүү дээ. Дандаа төсөв хард суудаг улсын төсвийн хавсраг одоо болж явдаг байдлаас илүү хот гэдэг эдийн засгийн аж ахуйн талаас бас нэг өөрсдөө боломж авах тэр талд нь бас нэг харж үзэх ярих юм гэдэг юм уу. Гэх мэт нэг юм хит хитгэл асуудлууд үлдсэн байгаа. Тэрнээс одоо ингээд өөр одоо нэг тийм зарчмын зөрөлдөөд байгаа асуудлууд бол бас нэг байхгүй. Улсын хурлын ажлын эсгийн гишүүдийн боловсруулсан хуулийн төслөөр бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч үүргээ хангалтгүй биелүүлсэн нөхцөлд тухайн тойргийн сонгогчдын олонхын сандаар эгүүлэн татдаг байх. За бас сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд улс төрийн нам нэр дэвшүүлдэггүй байх зохицуултыг хийх хэсэг талаар яригдж байна. За улсын хурл засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинчилсэн найрамдлын төслийн хэлэлцүүлгийг энэ 7 хоногт үргэлжлүүлэх юм.